та бүхэн дарын амар амгаланг айлтгай. Чохлын шударгаар шуурхай өргөн нурайтай оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Орхон аймгийн нийгмийн даатгалын хилцээс ажилгүйдлийн тэтгэмж авах иргэдийн тоо 35% буурчээ. Ажилгүйдлийн тэтгэмж авч байгаа иргэдийн хувьд 2016 онд төрийн байгууллагаас халагдж байгаа иргэд зөвхөлж ирсэн бол одоо уулуурхаан үйлдвэрүүд болон хувийн эзэмшлийн компаниас халагдж байгаа иргэд зөвхөлж байна гинэ. Орхон аймгийн хэмжээнд ажилгүйдлийн тэтгэмж авах иргэдийн тоо буурсан байна. Тодорхойлбол 2016 онд нийтдээ 950 иргэн, 2017 онд 840 иргэн уг тэтгэмжийг авч байсан бол 2017 оны эхний 6 сарын байдлаар энэ төрлийн тэтгэмжийг 393 хүн, 2018 оны эхний 6 сард 252 болж буурч нийтдээ 35 орчим хувиар буурсан байгаа юм. Ажилгүйдлийн тэтгэмж авч байгаа иргэдийн хувьд 2016 онд төрийн байгууллагаас халагдж байгаа иргэд дийлэнхийг эзлэж байсан бол одоо уулуурхаан үйлдвэрүүд болон хувийн хэвшлийнхэн эзлэж нийгмийн даатгал төлж байгаа иргэн бүр төр болоод хувийн хэвшил аль салбарт ажиллаж байгаагаас үл хамааран ажлаас халагдсан тохиолдолд тэтгэмж авдаг. Гэсэн чинь нэг иргэд тэр бүр мэдлгүй хоног хугацаа алдаад тэтгэмжээ авч чадалгүй үлдэх тохиолдол цөөнгүй байдаг юм. Тиймээс энэхүү мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Ажилгүйдлийн даатгалын тэтгэмжийг авахын тулд ажлаас чөлөөлсөн тухай шийдвэр гарахаас өмнө 24 буюу түүнээс доошгүй хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлсөн бах. Үүний сүүлийн 9 сард нь шимтгэлийг тавталгүй төлсөн бах шаардлагатай аж. Ажилласан жилээс хамааран тэтгэмжийн хэмжээ харилцан адилгүй байх юм. За, тэтгэмж бодоход ажилласан жил өсө хамаардаг байгаа. 5 хүртэл жил ажилласан байх юм бол 45% боддог. 5-аас 10 жил ажилласан байх юм бол 50% боддог. 10-аас 15 жил ажилласан байх юм бол 60% бодно. 15 жилээс дээш хугацаанд ажилласан байх юм бол тухайн одоо сүүлийн 3 сарын дундад цалингийн 70% боддог байх нь. Ингээд ажлын 76% мөнгө бодож охно шүү дээ. За, ерөнхийдөө ажилгүйдлийн тэтгэмж авахтаа ямар материал бүрдүүлэх үү гэж байна. Тэгэхээр энэ дээр болохоор тухайн иргэн одоо ажлаас халагдсан тушаалаа авна. Тушаалаа аваад өөрийнхөө харьяа орон нутгийнхаа өөрийнхөө үндсэн харьяаланд таанаа байна. Магадгүй энд ажил хийж байгаа хотын харьяалтан гэж болно шүү дээ. Тэгэх юм бол хотоос өөрийнхөө харьяалаар очиж тэтгэмж авах хэрэгтэй байгаа. А магадгүй энтгийн харьяалтан хүн хотод ажил хийж байгаа юм бол одоо өөр орон нутгийн хүн ч болно шүү дээ. Хаа ч хамаагүй ажиллаж болно шүү дээ монгол улсын иргэн. А тэгтээ үндсэн харьяалал нь хаана вэ? Үндсэн харьяалалаараа тэтгэмж авах. Тэтгэмж авах үрэгдэн тэтгэмж авах тухай өргөдөл иргэний үнэмлэх түүний хуулбар нийгмийн даатгалын дэвтэр ажлаас халсан тухай шийдвэр зэргийг ажлаас халагдсанаас хойш 14 хоногийн хугацаанд өөрийн харьяа газрын нийгмийн даатгалын хилтэст өгөх шаардлагатайч энэ хугацааг хэтрүүлэх иргэд нилээдгүй байдаг гэдгийг холбогдох албаны хүмүүс хэлж байна. Мөн даатгалагчид ажилгүйдлийн тэтгэмжийг эрүүл мэндийн нийгмийн даатгалын байгууллагад бүртгүүлсний дараагийн өдрөөс эхлэн ажлын 76 өдрийн хугацаанд олгох бөгөөд энэ хугацаанд дараагийнхаа өөр ажилд орсон тохиолдолд тэтгэмж олгогдохгүй гэдгийг анхааруулж байна. За, ажлын 76 хоног гэдэг нь нэгсэндээ 3 сар гаралтай хугацаа өгнө шүү дээ. Энэ хугацаанд тэтгэмж аваад дуусна. А тэтгэмж авч явах хугацаанд хэрвээ магадгүй ажилд орохоор болох юм бол тэтгэмжээ суцуулдаг байгаа. А ажилд орохгүй бол дуустал нь авч болно. А магадгүй одоо жишээ бол үзье л дээ. 2018 оны 4 сарын 1-нд ажилласаа гаргаж бодъё. За, тэр хүн магадгүй 5 сарын 1-нд ажилд орлоо гэж бодъё. Тэгэх юм бол 5 сарын 1-нд хүртэлх 1 сарын хугацааны тэтгэмжээ аваад ажилд орсон өдрөөс хойш хөнгөө зогсоох хэрэгтэй гэдэг байхгүй юу? Тэгэхээр тэрийг зогсоохгүй давхар аваа үчих юм бол дараа нь акт алданг тавигдгийн шүү, эргэд авсан мөнгө төлөх болдгийн шүү. Энийг иргэдээс анхаараарай. За, ажилгүйдлийн тэтгэмж урд нь авчихсан байсан хүн дахиад ажилгүйдлийн тэтгэмж авахын тулд 12 сар ажиллаж, дахиж тэтгэмж авах хэрэг нь үүсчихэд байгаа. Зарим тохиолдолд ажилгүйдлийн тэтгэмжийг буцааж олгодог бөгөөд даатгалагч нь хууль бусаар ажиллаас халагдсныг шүүхээс тогтоож, түүний ажилгүй байсан хугацааны цалинг нөхөн олгож, оногдох нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олгогч нь нийгмийн даатгалын тухай хуульд заасан хувь хэмжээгээр тооцож, зохиох санд төлсөн тохиолдолд тухайн даатгалагч нь ажилгүй байх хугацаанд авсан ажилгүйдлийн тэтгэмжээ тухайн санд буцаан төлж, тооцоо хийгдэх болохыг анхааруулж байна. Орхон аймгийн 3 замын постоор зорчиход зам ашигласны төлбөр 1000 төгрөгийн хураамж авдаг бөгөөд за сум хоорондоо зорчиход хураамж авч байгаа нь иргэд бухимдлыг төрүүлдэг. За, харин 3 замын постоор жаргалан цумын иргэд за иргэний өмнөлгөө үзүүлээд хураамж төлөхгүйгээр зорчих боломжтой гэдгийг за аймгийн автоэрэн байгууллагаас мэдээлж байна.
Баяндарсум жарлан цумын хооронд тогтмол зорчдог газар тариалан эрхлэгч малчид жолооч нарын хүсэлтээр орон нутгийн удирдлагууд авт дээрийн төвд сум хоорондоо зорчиход 1000 төгрөгийн хураамж төлөхгүй байх зохицуулалтыг шатаралтайгаар хийхээр ажиллаж байна. Харин одоогийн нөхцөлд жарлан цумын иргэд захин үнэлгээр хураамжгүй зорчих боломжтой гинэ. За харин бусад зорчигчдийн хувьд 1000 төгрөгийн хураамж төлж зорчин гэдгийг албаны хүн хэлж байна. Тэгвэл замын хураамжийн асуудал ер нь зам ашигласны төлбөр юу нэгэн болон төлөх ёстой. Энэ утгаараас засгийн газрын 103 дугаар тооцоо гарч энэ замын хураамж авах ёстой гэсэн засгийн зам, ялангуяа засгийн зам дээр хэлсэн шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол яг Орхон аймгийн манай 300-ын постны асуудал яригддаг. Энэ дээр улаан толгойж буюу жагтан цом руу чиглэсэн томитоор ажиллаж байгаа одоо өдөр тутам банк ажилтны хүмүүс одоо энэ татар хөнгөтөлүүлэх гэсэн ийм иргэдэм бас юу гардаг. Үсэл гардаг. Үндсэндээ энэ бол засгийн газрын одоо засгийн газрын гасан тогтоол шийдвэрийг дахиж өөрчлөх гэхдээ ийм ажлууд хийж байгаа шүү бид нар энэ дээр одоо одоохондоо бодлоо шийдвэрчлэх шаардлага байна. Орхон аймгийн хувьд тус постын үйл ажиллагаанд хяналт тавих боломжгүй. Учир нь зам тээврийн яамд хариалагддаг улсын чанартай авто замын пост юм. За өнгөрсөн онд 3 замын постыг нүүлгэн шилжүүлэх асуудал яригдж, зам тээврийн яамны сайд цогт гэрэл Орхон аймагт ажиллах үеэр дуулгаж хэлэлцсэн ч за яамнаас тодорхой шийдэлт өнөөдрийг хүртэл хүрээгүй байгаа юм. Энэ замын хураамжийн авдаг асуудал чинь үнсэнтэй замын хөрлийн төвгөж тустай байгуулагдаж байдаг. Энийг хариуцах нь одоо буудлын дарга байдаг. Зам тээврийн яамны дэрэгд байдаг. Энэ чиглэлээр манай байгууллагаас одоо удаа тоо бус талбарт хүмүүс бид хүсэлтээ удаа дараа гаргасан уулзч ярьсан. За энэ дээр нэг бид нар нэг тогтцоо хүрсэн бол ядан ихний хэлжинд улаан толгойн жагтан цумын иргэдийг өнтөл бүгэж очих. Энэ асуудыг одоо зөвшөөрч одоо энэ асуудыг хэрэгжүүлж явж байгаа. Энэ яах вэ гэхээр одоо 3 цагийн постыг гаргаж байгаа иргэд маань жагтан цумынхаа иргэний өмчийг үзүүлээ тухайн одоо харьяалд иргэн бол жилэтийн өндөрлөх хураамж руу одоо жачиж байгаа. За харин тус постоор дууд тохио ашигладаг 3 байгууллага саадгүй хураамжгүй нэвтрэх боломжтой. Тодорхойлбол эмнэлэг цагдаагийн газар, онцгой айлын газрын автомашинууд шууд зорчих эрхтэй юм. НБЧ телевизийн иргэдэндэр нэвтрүүлэгт за шамд наран яргуут багтай холбоотой цахилгаан хүчлийн уналт их байгаа талаар гомдол их эртгэв. За тиймээс энэ асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар холбогдох байгууллагаас мэдээлэл авлаа. Орхон аймгийн 103 мянган хүн амтай, за үүний 65% нь гэр хорооллоод амьдарч байгаа нь. 2014 онд 3 чагийг шинээр байгуулсан, за гэр хорооллын ард иргэд өсөн нэмэгдэж байгаагийн илрэл гэж хэлж болно. Гэсэн ч тэдний хэрэгцээ шаардлагыг хангах дэд бүтцийн асуудал шийдэгдээгүй хിവэр байгаа нь. Тодорхойлбол наран шаанд яргууд зэрэг багийн иргэд за оройн цагаар хүчтлийн уналт бий болж, цахилгаан бараа ажиллуулахад хүндрэлтэй байдаг гэдгийг хэлж байна. Мөн шөнийн тарифыг хэрэглээг нэвтрүүлж цахилгааны үнийг хөнгөлөх боломжтой болсон ч дэд станцуудын хүчин чадал хүрэлцэхгүй байгаагаас үнийг ашиглаж чадахгүй байна гэдгийг иргэд тойцсоор байгаа юм. За аль багт амьдрэх вэ? Хүчтлийн үнэ шандад амьдрэх баруун зүгт. Ер нь тагны хүчтлийн үнэлт хэр их байдаг вэ? Энэ нь 7 ноогт нэг 2 тасардаг. Тэгээд энд шөндөө ороод бол энэ гэрэл мэрэл байнгын улаалттай л байдаг шүү дээ. Яг айлуудын гэрлэг одоо ингээл ийшээ аршин бар шинтер байхаар айлуудын гэрэл бол янзын гоё улаан байж дэг. Энэ хэд бол оо улаан эцэг бүдэсэн л юм байж шүү дээ. Энэ яагаад тэгдэв одоо сойлгодог шүү дээ. Тэгэл ерөнхийдөө нөгөө цахилгаан бараа ажиллуулахад бас 2 бараа ажиллуулахад нэг нь унтарчих тохиолдол байгаад байдаг гэсэн. Та надад яг энэ мэдрэгч юм уу? Угаалган машин ажиллууллаа гэхэд халуун дугаан дээр юм их болгоо халуун дугаан унтарчихдаг. Тэс хөвчлөлтэй дийлт юм уу яа гэх юм хүл яд шүү дээ. Өдөр орой ойрл юм тасард энэ нэг 3 дуу тасарлаа гэхэд өдөр тасарал нөгөө тийм л оройхон тал тасардаг 5 дахь мавтад тал оройхон тал тасарч байна. Тэгэл маргааш өглөөнөөс өглөөний 7-8 гэл шандын 32-9 шандад амтэрдэг. Ерөнхийдөө танаа дээр тогны уналт ч юм уу хэрэг байдаг гэж цахилгаан бараага яг хүссэн хэмжээгээр ажиллуулж чаддаг уу? Ажиллаж чадна шүү дээ. Тэгээд өндөр гараад байгаа л да өгн цал юу цогных нь хэмжээ. Одоо манайх ч 30-32 маяг өгдөн шүү дээ. Одоо тэр тэгээд унцгаар тэгээд юу дуудлага ингээд өгөхөөр чинь тэр хүмүүс чинь болохоор заавал 500 төгрөг юм уу 1500 төгрөг бид тэ дуудлага өгсөн гэдгээр юугаар авдаг байхгүй. Шөнийхэн цагаар уг нь гайг үлээд ингээд бид нар ч тэгээд шөнө бол хүн болгон айл болгон гэдэг юм хийгээд байхгүй шүү дээ. Шөнийн 1 цагаас 12 цагаас хойш 1 цагаас хойш гэж их ярьж байна. Бид нар ч тэгээд 1 цагт чи хүн амт чи унтаж амар нээлж ажилтаа хүмүүс байгаа чинь тэгэл амарч амархаас хөсөлөлт.
Өнөөдрийн байдлаар гэр хорооллын айл өрхөд Эрдэнэ Дуус дулаан төгсөлч орнотын өмчөд хувьцаат компани, Эрдэнэ Булганы цахилгаан цүгээх сүлжээ төрийн өмчөд хувьцаат компаниуд цахилгаан төгөөж байгаа. Уналт үүсэт байгаа газруудын Эрдэнэ Булганы цахилгаан төгөөх сүлжээ төрийн өмчөд хувьцаат компаниудын за Эрдэнэ хотын хувьд ихэвчлэн цахилгаан дамжуулах агаарын шугамудад саатал үүснээр уналт үүсдэг аж. Тодорхойлбол хүн амын нэгтгэршлээс хамаарат дэд станцуудаас хол таруу байрлаж байгаа айл өрх рүү дамжуулахад хүчин чадал буурах асуудлыг үгүйсгэх аргагүй гэдгийг албаны хүн хэлж байгаа. Тиймээс энэ асуудлыг шийдвэрлэхээр Эрдэнэ Булганы цахилгаан төвөөс сүлжээ төрийн өмчөд хувьцаат компани Дэлхийн банктай хамтран 4 аймгийн 5 суманд 16.2 сая ам.долларын хөнгөлөлтөй зээлээр эрчим хүч 2 төслийг хэрэгжүүлж эхлээд байгаа. Үүнээс Эрдэнэ хотод 6 сая ам.долларын бүтээн байгуулалтын ажил хийгдэхэр болсон. Энэ ажлын эхлэл болгож Орхон аймгийн 35 кВт-ийн Цэрпэ 8 дэд станцын хүчин чадлыг нэмэгдүүлэх барилгын ажлыг эхлүүлээд байна. Уг ажил нь 2018-аас 2019 он хүртэл хийгдэх бөгөөд Дэнж, Эрдэнэ, Баянзаган, Говьл багуудын цахилгааны их үзэр найдвартай болж ажиллах нь уртсаж байгаа. Мөн дэд станцуудыг шилжүүлэх агаарын шугам, кабель засвар, ухаалаг тоолоор суурилуулах үүнтэй холбоотой програм хангамжийн ажлууд уг төслийн хүрээнд хийгдэх юм. Нийтдээ 612 км цахилгаан дамжуулах агаарын шугамыг зүрэн шинчилнэ. За 20 км кабель шугамыг зүрэн шинчилнэ, тийм ээ. За 10 кВт-ийн 4 км шугам шинээр барина. За 10 кВт-ийн 3.7 км кабель шугамыг шинээр барина. Нийтдээ 14 дэд станцыг шинээр барих. За шилжүүлж зөөж барих энтэй холбоотой ингээд ажлууд хийгдэнэ. За нийт бол одоо 41,000 орчим хэрэглэгчийн одоо нэг фазын буюу одоо яг гэр хорооллын айл өрхүүдийн одоо цахилгаан тоолуурыг гэж бүрэн ухаалаг тоолуураар сольж шинжилнэ. За 3 фазын 3100 ширхэг ухаалаг тоолуурыг бас сольж шинжилнэ. Энэ нь бол одоо аж ахуй нэгж байгууллагуудтай холбоотой байдаг тийм ээ. За гих мэдчлээ ингээд маш олон ажлууд хийгдэхэр байгаа. За энэнийг дагалдаад бас програм хангамж тийм ээ. За ухаалаг тоолуурын системийн нэвтрэх бүхий л одоо холбогдож орж ирэх ажлууд мэдээж хийгдэнэ. Уг төсөл нь 2020 он хүртэл үргэлжлэх бөгөөд 30 жилийн хугацаанд иргэн төлөвлөгдөх нөхцөлтэйгээр санхүүжилт орж ирж байгаа. За энэхүү төслийн хүрээнд Эрдэнэ Булганы цахилгаан төвөөс сүлжээ төрийн өмчөд хувьцаат компани харьяанд байгаа бүх айл өрхүүд за цахилгааны уналтгүй болно гэдгийг албаны хүмүүс хэлж байна. Уг төсөлд за яргууд хөтөл зэрэг шинээр байгуулагдж байгаа багуудын айл өрхүүд бол хамрагдах боломжгүй. За гэхдээ за эдгээр багуудын хүчлийн уналттай асуудлыг Эрдэнэ Булганы цахилгаан төвөөс сүлжээ төрийн өмчөд хувьцаат компани за дотоод бизнес төлөвлөгөөний хүрээнд 2025 он гэхэд за асуудлыг шийдвэрлэж хүчтэлийн уналтгүй болгоно гэдгийг мэдэгдэж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За устдаг уур орчны шинжилгээний төвөөс 10 хоногийн цаг агаарын урьдчилсан мэдээллийг гаргасан байна. За сүүлийн өдрүүдэд түр зуурын бороо орох төлөвтэй байгаа юм а. Өнгөрсөн 7 хоногийн хугацаанд байгалийн цагуурын байдал хурд ундас орж гандаж байсан өвс ургамалд чийг өгсөн. Мөн ус цагуур орчны шинжилгээний төвөөс за борооны үүлэнд нөлөөлж хурд ундсын хэмжээг 2-4 мм-ээр нэмэгдүүлж чадсан юм. Тэгвэл 6-р сарын 8-наас 6-р сарын 17-ныг хүртэлх 10 хоногийн цаг агаарын урьдчилсан төлөв гарсан байна. Төлөвийн байдлаар Орхон аймгийн нутаг дэвсгэрт ойрын 4 өдөрт түр зуурын бороо дуу цахилгаан та бороо орох гинэ. За тодорхойлбол 6-р сарын 8-наас 10-ны өдрүүдэд мөн 6-р сарын 14-ний орой түр зуурын бороо орно. Эдгээр өдрүүдэд агаарын температур ялимгүй буурч 20-25 градус хүрнэ. Харин борооны үүлэнд нөлөөлж хурд ундсны хэмжээг нэмэгдүүлэх боломжгүй юм а. 8-ны орой 9-нд бол түр зуурын бороо орно. 10-ны орой 14-нд бол бороо орохоор байна. Борооныхоо үеэр бол цалины хурд ширүүлсэн. Уу 12-аас 14 м/сек, зарим нь 18 м/сек хүрэх борооны өнгө бол хүрэхээр байна. 10-ны орой 14-нд ялба өдөртөө арай бага сэрүүлсэд өдөртөө 20-аас 25 градусын хооронд байхаар байна. За бусад хугацаанд хурд ундас орохгүй агаарын температурын төлөв ерөнхийдөө тогтвортой байна. Тодорхойлбол шөнөдөө 7-оос 12 градус, өдөртөө 22-оос 27 градус хүртэл дулаан байхыг ус цагуур орчны шинжилгээний төвөөс мэдээллээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд сошиал ертөнцид болж өнгөрсөн мэдээллийг хүргэж байна. Балетийн бүх
хөдөлмөрийн хөгжлийг олон улсын түвшинд хүргэх зорилгоор балетийн хөгжлийн сан, нийслэлийн соёлын газар, боловсрол соёлын шинжилгээний яам хамтран олон улсын балет тэмцээний Улаанбаатар хотын амжилттай зохион байгууллаа. Уг тэмцээнд оролцох гадаадын уран бүтээлчдэд 3 насны ангиллаар 2 үе шаттайгаар шалгаруулсан тэмцээнд дотоодын 150 гаруй Орос, Албани улсын Якут, Бурят, Бүгд Найрамдах Солонгос улс, Сингапур, Япон, Бүгд Найрамдах Хятад, Ард улсын 30 гаруй бүжигчид оролцож туршлага солилцож шилдэгүүдэд шалгаруулсан байна. Тэмцээний 12-14 насны ангиллалд авто медалийг Бүгд Найрамдах Солонгос улсын бүжигчин Жун Ён Хван, өнгөн медалийг Жуа Ким, Сингапурын бүжигчин Эмилико, хүрэл медалийг Хулан, Сингапурын бүжигчин Ён И Жойлим, Бүгд Найрамдах Солонгос улсын бүжигчин Жи Ан Ким, тусгай байрыг Баяр Жохлон, Орос, Албани улсын бүжигчин Иван Адин Цавнар тус эзэлсэн байгаа. Мөн 15-18 насны ангиллалд эмэгтэйчүүдээс алтан медалийг Марал, өнгөн медалийг Бурадин бүжигчин Елизавета Борулева, хүрэл медалийг Уинг, тусгай байрыг Бурадин бүжигчин Александра Богданова нар эзэллээ. Энэ төрлийн эрэгтэйчүүдийн ангиллалд алтан медалийг даваад орж, өнгөн медалийг Бурад улсын бүжигчин Эрдэм Сандаков, хүрэл медалийг Бурад улсын бүжигчин Сергей Угромов, тусгай байрыг Бурад улсын бүжигчин Владимир Ермолаев нар шалгарлаа. Түүнчлэн 19-29 насны ангиллалд эрэгтэйчүүдийн дүрэлт алтан медалийг Бурад улсын бүжигчин Тимур Дэмжиков, Субэдэ Дангит, өнгөн медалийг Хатанбаатар Нацагд орж, хүрэл медалийг Япон улсын бүжигчин Шото Онадера, тусгай байрыг Тимүүл нар эзэлсэн. Энэ дүрэлт эмэгтэйчүүдийн алтан медалийг Анужин, Япон улсын бүжигчин Сасаки Мана, өнгөн медалийг Японы бүжигчин Саку Токасима, хүрэл медалийг бүжигчин Олон Баяр, Хишиг Жаргал, тусгай байрыг Бүгд Найрамдах Солонгос улсын бүжигчин Жи Ён Ким, Бурад улсын бүжигчин Юлия Ван Вандрагчаева нар эзэллээ. Тэмцээний орчмын бүжигчин дүрэлт алтан медалийг Хятадын бүжигчин Оюу Лю, өнгөн медалийг Дамча Батгар, хүрэл медалийг Бурад улсын бүжигчин Тимур Дэмжиков, бүжигчин Нацагдорч Хишиг Жаргал нар эзэлсэн. Ийнхүү анхудаа зохиогцсон олон улсын балет тэмцээний шагналыг гардуулах ёслол улсын дүр бүжгийн театрт болж өнгөрлөө. Алтан хайлс Independent кинонаадам Айсиний кино театрт зохион байгуулагдаж байна. Боловсрол соёлын шинжилгээний яам болон соёлын газрын зүгээс ивент идгэж хамтран зохион байгуулагчаар ажиллаж байгаа. Алтан хайлс холбооны Алтан хайлс Independent кинонаадам 6-р сарын 20-аас 8-ны өдрүүдэд Айсинима кино театрт зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн тус наадамд хүрнэл кино, хүүхэлдэйн кино, баримтат кино, экспериментал кино гэсэн төрлөөр зохиогдож байна. Энэ жил гадаадын 55 орны 487 Монголын 27 бүтээл ирсэн нь өнгөрсөн оныхтой харьцуулахад өндөр тоо юм. Өнгөрсөн жил 52 орны 268 бүтээл ирж, Уралдаанд хэсэгт 25 бүтээл хинэн шилдэг болох мэтгэр өрсөлдөж байсан билээ. Энэ жил Уралдаанд хэсэгт өрсөлдөхөөр шалгарсан 31 бүтээл тодорсон бөгөөд эндээс 17 нь Монгол кино байгаа юм. Энэ жил гадаадын алдартай найруулагч уран бүтээлчдийн кино наадамдаа урж оролцуулан мастер класс хийж байгаа тун үүрэг өгчтэй. Мөн наадмын гол утга учраас Уралдаанд хэсэгт шалгарсан кинонуудыг та бүхэн хүрэлцэн ирж үзэх боломжтой. Шилдэг богино хэмжээний кино шалгаруулах шүүлтийг соёлын газрын дэлгэц, медиа урлагийн болгоны хэрэгжилт хариуцсан мэрэгжил Цингэл Бусаны олон улсын кинонаадмын Аз кино урлагийн хөтөлбөр боловсруулагч Ким Ён У, Бриспейний олон улсын кинонаадмын захирал Максим Уильямсон, Алтан хайлс холбооны тэргүүн найруулагч Пимба, Кембрижийн олон улсын оюутны Water Sprite кинонаадмын продюсер, Global Film Expression кино хөтөлбөрийн захирал Бернадет Шрам нар явуулж шилдэг бүтээлүүдийг зарлана. Мөн энэ жил олон сонирхолтой зочид хүрэлцээр нь Германы найруулагч Юлиан Ретмейлер, олон улсын өсөж буй авиаслаг кино урлагийн бүтээчдийн холбооны дэлхийн кино илэрхийлэл хөтөлбөрийн захирал Бернадет Шрам, Бусаны олон улсын кинонаадны Аз кино урлагийн хөтөлбөр боловсруулагч Ким Ён У, бүтээлүүдэн 100 гаруй кинонаадам шалгарч ирсэн найруулагч Карл Уэйн, Брисбэйний олон улсын кинонаадын захирал Максим Уильямсон, наадмаа гараг Кувейт киног бидэнд үзэх боломж олгож өг Кувейтийн соёлын яамны зочид, шин залуу найруулагч гэх мэтчлэн олон хүн энэ наадамд оролцож байна. Америкийн нэгдсэн улсыг их толгоос хасах боломжтой Эммануэл Макрон сануулв. Канадын Вэбек их толгоон гүрний удирдагчтай уулзалт эхэлж байгаа. Тэгвэл Францын ерөнхийлөгч Эммануэл Макрон өчигдөр сэтгүүлчдэд ярилцахдаа Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг хатуу шүмжилсэн үгсийг хэлсэн байна. Тэр Канадын ерөнхий сайд Жастин Трюдотой хамт хэвлэлийн хурал хийх үеэрээ их толгоогийн 6 улс нийлээд Америкийн нэгдсэн улсыг зах зээлээс хамгийн том зах зээлтэй. Хэрвээ Америкийн ерөнхийлөгч төрөгөө зожигруулсан болгоо эргэж харахгүй бол бид зургуулаа байхад асуудалгүй гэж хэлжээ. Саяхан Европ, Канад, Мексик, Метал бүтээгдэхүүнд
импортын өндөр татвар ногдолсон Трампын шийдвэрийг Макрон шүүмжиж, би ноён Трампад түүний шийдвэр өөрт нь хоршигтай гэдгийг хэлмээр байна. Бид найз нөхрийнхөө эсрэг худалдааны дайнд оролцох хүсэлгүй. Худалдааны дайн хинт ч ашиггүй. Эхний ээлжинд Америкийн ажилчин анги хохирч түүхий эдийн үнэснөөс ажилтнуудын салбарууд нь өрсөлдөх чадваргүй болно гэж хэлсэн байна. Энэ удаагийн их долларын уулзалтын гол асуудал нь Америкийн нэгдсэн улс ба түүний холбоотнуудын хоорондын хуралдааны маргаан байх бололтой. Квебект Макрон, Трюдо нар Дональд Трамптай хилцээр хийхэд төлөвснийг цагаан урд мэдээлсэн байна. Харин Вашингтоны үнэж холбоотой Их Британий ерөнхийлөгчид Трейзи Мэй Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчтэй уулзахгүй гэдэг Лондоны албаныхан мэдэгдсэн нь анхаарал татаж байгаа юм. Меган Маркл Их Британий нөлөө бүхий эмэгтэйчүүдийн нэгээр шалгарлаа. Меган Маркл сайхан Их Британий хатан хааны гэр бүлийн гишүүн албан ёсоор болсон билээ. Сассексийн гүнгийн ахаа Меган Маркл Британий Вог сэтгүүлээс эрхлэн гаргадаг Вог 25 жагсаалтын нөлөө бүхий эмэгтэйчүүдийн нэгээр шалгарсан байна. Меган Марклийн хормын ёслолыг дэлхийн өнцөг болон мөрөөс хэдэн сая хүмүүс үзснээр алдар нь ийм хүү төгс юм. Вог 25-т 22-оос 73 насны хоорондох 25 эмэгтэйг онцолж бидний амьдарч байгаа цаг үеийг тодорхойж буй гайхалтай удирдахчд хэмээн зарлжээ. Сүүлийн хэдэн сар маш олон эмэгтэй салбартаа амлалан шинийг санаачилж байгаа хэлээ. Бог сэтгүүл улс дур загвар урлаг хэмэл мэдээлэл шинжилх ухааны хуулийн салбарт ажиллаж байгаа нөлөө бүхий эмэгтэйчүүдээс сонголтоо хийсэн байна. Жагсаалтанд хүний эрхийн хуульч Амаз Клуни, загварын дизайнер Стелла Маккартни, Харри Поттерийн зохиоч Джона Роулинг нар оржээ. Түнчлэн 22 настай дуучин Дуалила жагсаалтах хамгийн залуу уран бүтээлчээр шалгарсан бол өнгөрсөн 7-р сард Их Британий дээжүүхийн анхны эмэгтэй ерөнхийлөгч болсон 73 настай Бренда Хилч орсон байна. Оролцог мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ чухлыг шударгаар шуурхаа өргөлээ. Мэдээллийн төгсгөл дус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээнд анхаарлаа хандуулно. Баяртай.